Зохиолч Сойрхын Пүрэвсүрэн Хань гэж өгүүллэг. Бүүдэн тэнгэрийн хаяанаас намрын салхи хүлээх зүүдэн буурал орчлон буцах цагийг зарлав. Бөгтрөгвөний цааттайх сундлаа уулсын оройгоор зүрх цагаан саран сиймгэр үйлс нөмөрч нанхиад торгон хөнжилд халууцж байх шиг суняав. Намрын шөнийн тухай сэтгэл завинсан өвгөн ганцны тагжраагаан сэтгэж галын аманд улайв. Надад илгээсэн бурхны бэлэг шорвог үгийн гашуун амт намайг л жаргаах гэж дэргэд минь бүртих хань минь гэж эмгэн бодолдоон ээнэгшив. Цагаан цэцэг халиураад зуд болохын дохиодоо. Цахилдагны толгой шарлаад цас унахын тохиолдоо. Үнээ буханд гарахгүй сөл тасрах янзтай. Үхэр гаднаа тогтохгүй хээр хонох боллоо. Намар жаандаа сууж угаад зуданд дарлуулчих вэ дээ. Навдрагын цаас шиг туурганд салхи тогтохгүй үлээлээ гэж уурсан бодохын зуур яндан хөөлсөн салхи хангир янгир савчив. Ямаадсан тогооны хөөнөөс очунж харагдав. Язмагдсан ээдэмний уутнаас шар сүү дусагнав. Үнээ мал суваарч туглын тоо буурвал үхэр бирүү хорогдож хаврын тарчигт зүдэрбэл толгоогоороо та хариуцсан шүү гэсэн тоо бүртгэгчийн өөдөөс хуц гэд хэрэлдсэн насны эмгэг тусч үгийн өө булаалдсан нуруу бөгтөр өвгнөө эмгэн нь аргадаж суулаа. Тушч баглаад өгсөн ч харайхгүй байгаа буханд та өөрөө хэлээд наад үгэн дуулга. Хүүхэн хүн юмсан бол үзээд алдах наач яах вэ? Хүрэн бухны өмнөөс би харайх хэрэггүй гэж уурандаа хэлсэн үгэндээ өвгөн муухан мушилцав. Улиг болсон тоо бүртгэгч жуумалц хийгээд мордов. Бодилж дуулаагүй бол хүүхэн яана гэж хэвэ. Буруу зөнөх нэ энэ өвгөн чинь. Залуу нассан бол самардаад хайчих юмсан. Зарга хийн хэрэлдээд даралтын нэгсгээд яах вэ? Гэж бодсон эмгэн хөгшөө гэж хэлэх гээд хүрэн бухгүй гэж дуудчихаад хилээн бултгас хийлгээд буруу хараад инээв. Буруу ишилсэн сүг шиг зөрөг харсан өвгөн будаатай шөл очонгоо дууга хураан дүнсийв. Тоо бүртгэгчид хэлсэн хазгай үгийг сонсчихжээ. Та гэдүүлийн хүн шиг хинэггүй царайлж ухаас 50 жил ханилсан ч гоо үзэсгэлэн нь хэвээрээ. Тарган мариалагч гэсэн өвгөн наддаан ванлий. Сайхан л хүний үр сэтгэлийн зул юм шүү. Савл хийвэл үг өдөөд зөнж ухаж авганцв гэж хөх өвгөн бодол давтав. Хөмтөд ээлэн задгайлж тамхиан шившиж суухдаа хүүхэн хонгор насын үргээж явснаа дурсав. Бяслаг шахаж суугаа эмгэний сэтгэл дулаахан буруу үг өөлж уур унтууг л дэврээлгүй инээд алдаж суув. Хардж л жаргаасан байлгүй энэ муу намайг. Халгаан дээр суусан ч гүрийж чадах хинэггүй ирэх. Уртын дуу аялсаар сэтгэлийг нь саламдсан туучи. Уургын уртыг барьж эцгийн сэтгэлийг урвуулсандаг. Дайнтай жилийн уртад мөнчиг их санс юмдаг. Дарийн утаанд түлэгдсэн одонтой цэрэг ирсэн. Эрчүүд эзгүй жилийн хар дарсан шөнөөр эрлэгч тоохгүй охид хагсаж явсан нь үнэн. Будантай тэнгэрийн хаяаг цайны дээжээр угааж бузгай сансан сэтгэлээ сүүний дээжтэй өргөссөн. Миний залбирлын хүчинд мэнд ирснээ мэдэхгүй мэргэнд буусан чон шиг галзуурч явсан юмдаг. Одон тэмдэгтээ харах уу өдөржин шүнжин давхихад олон шөнийн нойроо дөрөөн чимээгээр үдсэн. Адуутай айлаар өнжиж, хүүхэнтэй айлаар хоноглож, ангасан тэмээ шиг салхитаад бараа сургаггүй болсон. Уйлыг өвч чадахгүй нойр дутуу үтшээр Урд сумын бадрах халамцуухан буусан. Одонтой болодонтой дуудах юмгүй хархүү. Оройн самд гарахад дагаад ирсэн надтай. Дарвиж дагсан харчуулаа бүгдийг хөөж явуулаад даагны ногт зангидаж аавтай шатардаж үлдсэн. Хүргэн болох тохироотой сүү тавьснаа тоолгүй. Хүлгийн дэлэн дээр давхисан омглон хархүүд шазуурхаж зэрэгэлдээ сумын бадрахтай сүрхий ходий суухад зэлтэй тугал хүртэл мөрөлдөж шоолоод байх шиг санагдсан. Найрын дугаараа алгасаж гомбо айлтгаж үзээгүй. Наад минь дэвжээ орхиж зодог шуудгаа мартаагүй. Уул шиг хангар эрийн дөлгөөн харцанд эрэгдэж ухаан алдах шахан нүүр улалзаж суусан. Цэргийн 5 жилд голоо хштэл сансаар цэл залуухан насаа гундтал хүлээсэн эрд бүсгүй айл минь гомдож уйлж суусан заяа. Бүжин зүрхний гүнд тогтож ядан тонгочсон. Хайр гэж ер нь юусан билээ цус. Хань минь болно гэд намайг жаргаасан билүү дээ гэж бодож чадаад буцаж ятаад бөмбөлдөж байлаа сэтгэл минь. Бороонд норсон болчмор шиг чичирч байлаа зүрх минь. Тэр шөнийн жаргалыг мартаж яахан чадах вэ? Тэлэмгэр харцны учрыг тайлж яахан болох вэ? Хайнгийн гун шиг хархүүд шөнжин ноолуулж хонохдоо хаяад жилийсэн эрийг санжил байсан да сэтгэл минь. Ямархан нүгэл хийснээ бодож чадахгүй гэмшиж яргүй хөөсөн ямаа шиг хээрээр тэнж явхад олны салхинаас сургадуулсан энэ муу өвгөн ороондоо галзуурсан буур шиг дэвхцэж ирсэн юмдаг. Нүур өгөхгүй гэж мянгантай тангаргалсан сэтгэл нөмгөн үйлс шиг тусгнаж бороошиж байсан юмдаг. Тэр л жилийн намар хурмын тов зарлсан. Тэр л өдрөөс хойш хормой сахиад холдоогүй. Эрчүүд харж ирсэн наадмын дэвжээ хотолцсоор эрэлгийн элчиг хоёр бүх алалцах нь халаг барилцсан юм. Шүрмстэйхэн залуу бөхчүүд учраа бүхнээ шидэлсээр шөвгөрч үлдсэн байлаа. Миний амраг сэтгэлднүүд. Зүүнний магнай заан манай харыг амлаад зэрэгэлдээ сумын бадрах тунсан бөхөө шидсэн юм. Үзүүр түрүүний хоёр миний сэтгэлийн шаглаас үнэн хүчийг үзэхээр ач тач өрхөд хүүхэн хүн би чинь тэнгэрийн сахиус шиг байсан. Хүчит эрчүүд намайг булаалдаж байсан наадамд араа шүдэн тачигнаж хөмхий зуусан эрчүүд аянгат борооны үйл шиг нүүгэлдэж байсан наадамд зодог шуудгандаа багтахгүй уур омгонд дүрлцэж зодолдохоос наагур түрхэрч намайг булаалтсан наадамд хүүхэн бүхний харц тэр хоёр дээр солонгорч хүч тэнцүү бөгчүүд миний төлөө ноцолдсон тэр жилийн наадам. Шулам шиг хүүхэн шүү гэсээр охид бүсгүйчүүд хялалзавч шулуухан үннийг хэлэхэд надад атаархсан наадам. Эмнэг азрах шиг омглон бярн хансан харчууд энэ хүүхнээс болж эр чадлаан зангидаж наадмын дэвжээ цөмлөх нь. Хүнээс илүү юм энэ мууд байхгүй гэсэн хүүхэн хүний атаархалд шавхчуулж явсан наадам. Өмссөн дээлийн хардаа яасан чиг уран хөөхөн бай. Үсг эзгэн ч гэсэн голын ус шиг намирч байна. Хараад хан шиггүй үзэсгэлэнд дурлаад үхсэн ч яах вэ? Ханийн заяа дутууч тэрч ганц үзгсэн. Үе тэнгийн харчуул шивэр авир хийсээр үг сольж өдөхөөр хойгуур урдуур хэрнэ. Би гэдэг чинь дээлтэй сахиусаа. Бөө биеэрээ тэнгэрийн дагин мөн чиг сайхан байлаа. Тэр жилийн наадам. Барай зөрөөн дээр мөргөлдөж баахан дүвчгэнсэн эрчүүд балар эртний хүн чулуун хөшөө шиг өөд өөдөөс ширтсээр ухасхийн барилцж уул нураач хашгисан улаарсан бух шиг төрөлцөж наадам тараачхай дөгсөн. Мухар тонгорс манай эрийг морж үзээд суйлж хайсан бадрах мундаг байна уу би гэх шиг дэвж яваад гайхуулсан. Наадмын тоос арчсандаа сэтгэл гондуу явхад нь насаараа ханил хандаа инээсээр би очсон. Чи ер нь тэнэг хүн шүү. Хүний нутгийн хүнийг гэмтэх шахлаа гэж чихэнд нь шивнж хэлээд суганд нь наалдаж эрхэлсэн. Давсан хэрнээ унсан мэт урвааж зогсоо Бадрахыг дахин надтай уулзах гэж давхих хэрэггүйг ухааруулсан юм. Олон жил өнгөрчтэй. Омголон нас хэтийджээ. Хурмаа хийсний дараа жил наадмын гоёл уралсаар хуруу гэмээн би хөг орох шахсан. Нутгийнхаа дэвжээг орхиод урд сум руу мордоход нь нулимстай сэтгэлээ нуугаад сүү өргөж үлдсэн. Даага нэгч очноо хөө. Даагны ногт ганцглыг гээд төрүүлсэн бүх шиг арахт нь хорийг ич чадаагүй. Хоргой гэвч амжаагүй. Урд сумын наадмаас урвгар дуухан эрэхт нь унна гэдгийг мэдсээр байж хорих минь явдаа гэж харамссан. Гэндээ дунчглаа гэж нэрлэхэх Аядан бовтон харна. Гэрээ гítэл инээж айраг сөгнөж суухдаа. Чинийхээ ухааныг би дутуул таньж явжээ хөө. Чилээс нь 5 жил хүлээн суусан аз юм аа хөө. Нутаг нугынхан дэвжээн дээр хайж яах болж дээ хөө. Нунж дорой загналгүй танхимаа өгсөн нь зөв дөө хөө. Уул шиг дүнжгэр чинийхээ ухааны тэнжээ бүхтөг. Уржин жилээс хойш олон чиг харлаа гэж хүзүүдж байгаад хэлсэн юм. Хүүхэд шиг баярлахаар нь өрөвдсөн юм. Эрдэж очиод шороодсон босго өндөр наадамд эр биран гайхуулж үзүүр түрүү аваагүй ч урам их уралдуулж бяр заан барилдаад унсан ч давсан ч адилхан хотлыг цэнгүүлбэл гоёхон. Дайны сүүдэр цэлмээгүй мөчиг тарчиг хавраар даруулгагүй сэтгэлийн аргамж гогцоорч мэдэх цагаар урд сумынхан наадамдаа жороо даагаар байлах ум зандан сураг амтай бүхэн шууглаа. Эр нөхрийнхөө өмнөөс хор буцлаад байгаа нь эхнэр авсан бадрахад атаархаж суусан хэрэг байв. Урд сумын наадмыг миний хонгор аваад унган жороо даагийг би хөтөлж ирье. Баавгай шигэрийн гэргийд тийм аз гэвэл балинчин халбах шиг хүүхнүүд атаархаж өгөх байлгүй гэж хаваржин гуйж байлаа. Наадамд өгөхийн хэрээр айдас намайг баглаж начин цолтой нөхрөөн бордох шахаж байлаа. Зүсийчл мориор олны нүд хужралсаар зүр гур шиг ижилсэж хүний нутгийг зорилоо. Торгод урдан ховор хүнд бэрх үед товч шилбний шаглаасаар гойж наадсан наадам. Хүрэн дайланбан тэрлэгний энгэр заамны имжээр дээр хөгшин залуу бүгдийн нүд унан бөмбөрч Бээжин хоргойн цовраар шаглаж ойсон хавтганд бэлтээ ирсэн харц шүлэнгдэж асан наадам. Унлаг даах мөрдөн агтанд уйсан ардууд үрээ байд зунаад цол цол шогшвч дайнд ялсан сэтгэл зуны нар шиг дулаахан дайланбан дээлээ өмсөөд гойж гоодсон байлаа. Одон Бямбагийн хатан сайхан наадж байна уу гэж огтор тэрлэгтэй бадрах хүд хүд инээхэд алд хархан гизгэн салаа сүлдсэн гэргийн аваал нөхрийнхөө дэргэд жуумалцж байгаа харагдав. Наадмын хуушуур дэлгээд хуучилд суугаа нөхрүүдээ налж суусан бүсгүйчүүд хоёр биенээ сонжино. Шүдлэн насны морьд уралдаж ирсний дараа шөвгийн дөрөн бүх наадмын асарт очив. Сумын зам бадрах Одон Бямбаг амлчихжээ. Сунтаг өндөр дэвжээгийн харуулъя л гэж боджээ. Гадны нутгийн бүхэд наадмын дөрүүгээ өгөхгүй гэж гал дүлтэй зам маань эр хүн шиг амлажээ гэж наадмын дэвжээ тойрсон мордын нуруунд дээр шуугилдав. Наран тойрог зурсан дэвжээ дүүрэн ярилцав. Ган дөрөөж ийсэн нутгийн хангар эрчүүд галгарсан барилдааныг нүд савчилгүй ширтвэ. Уржин жилийн наадмаар тавын даваанд тунахта ургаа хад шиг харчууд өдрийн тал ноцолдсон. Шөвгийн дөрөвт үлдээд цолны эренбэр амлчихлаа. Шөвхөн үзэх гэж ирсэн Одон Бямбаг авчихлаа. Нас бие чацуу ирчүүдийн наадам хатуу. Найр тавьж болохгүй бүхийн жудаг хэцүү. Цөөлчилж барилдахыг бодоогүй манай зан овоодоо. Цөлөг ногоон дэвжээндээ эзэн юм чинь яамай даа гэж амтай бүхэн багтахад хүн танихгүй эрхэнд чимээгүйхэн зогсов. Аралтайх нөхрийнхөө дээлийн захыг мушгиваа. Хар модны яр шиг булчин шүрмсэн хөвчөрсөн хараа таньшгүй амарг нь шүдээ тас зуужээ. Асман бух шиг дүгнэгэр хүдэр эрийг цочоож адгаж авсан барьцаа сул хаяад ухас хийхэд сумаараа цугласан наадамчид суугаа босоо хазайв. Сугныхаа товчийг ханзартал хөмхий зуусан харагдав. Хөлдөн алдах шахаж хөмсөг атриулсан бадрах хөмхий зуултаа түүшиндээ шүдээ булгартал хавирна. Сэнжигний барьцаан лавшруулж золгож барилдахыг хүсвч сэрэн дунгуй мэхнээс сүнс халиртал эмээн. Татаж ирээд тонгордог омог вардан мэхээ тавтаргүйт ч хийгээд алдаж мэднэ гэж хаширлана. Дэвжээ тойруулан хөөсөн нөхрийнхөө хурдыг гайхаж нүд савчлгүй ширтгэд дэлгэр зуны нар зогсчих шиг болов. Харцагдаж дайраад нохой мордсон бадрах заан хайчихлаа гэхийн зуур зөрүүлж тонгорсон бямба начин уран мэхийг уралдуулж ач тач нацалдав. Уухай хадаасан наадамчид босч суун өндөлцвөө. Хайртай бүсгүйг нь булаах шахсан өс хонзонгоо бодож хазхаас бусдыг хийхээр улангасан дайрах бямбаг торгоож тогтоох арга үгүй мэт харагдана. Нутгийн төрүүгээ харамлсан наадамчин олны нүдэн дээр нурж унахыг бодоогүй залуу зааны харцанд ад хатгсан алаг нүдэн тормолцох шиг бодогдов. Дуртай эр ногт ганцгалж ирдгүй дэвжээ хатуу нутаг юм билээ. Дур зоргоороо ам авдаггүй Монгол эрийн наадам билээ. Нутагт нэг хайс юм дахиад нэг шидчихье. Нууцхан хайрынхаа төлөө үнэн хүчээ үзчихье гэж шүд зуусан бадрах заан хөлд суугаад буцахад зөрж дайраад өмсчихв. Хөрс ногоон дэвжээ эргэлдэх шиг болов. Ай гэж хашгиралдах наадамчин олны хашгираан ам нь ангалзаад байхаас чихэнд дуулдах чимээгүй. Цус амтагтал өмсүүлсэн эр борхон харцгайд цовиглдсан хүмүүсийн дуу дөнгөж сонсогдож эхлэхэд элэг бүсэн тайлаад инээмсэглэн бослоо. Инээд алдсан анддаа тахимаа өгөөд хоцорлоо. Одногүйсэн бямба начин үзүүр төрөө булаалдахаар ороондоо аагших буурн тайлаг шиг хөөс сахран босов. Танай хангал харыг тогтоох хүчтэн алгаа гэд инээд алдсан бадрах тан цагаан шүдээ яралзуулсаар андынхаа захыг мушгиваа. Жороо цоохор дааг хөдлөөд бодсон тэр жилийн наадам. Жолоон үгүй сэтгэлээ дураар нь асгасан тэр зуны наадам. Үлгэр домог шиг санагдаад өвгнөө харж инээлээ. Үглэн дэнцсэн бөгтөр хандаа хайр нь ундарч мишээлээ. Хүний л хань гэж. Зохилогдсон сойрхын пүрэвсрэн уншсан Эрхэн баярын Батдорж.